키누라 팟캐스트. 자, 선배님, 피트키누라 팟캐스트인 다라기 님 신 дугаар эхэлж байна. За, тэгээд өнөөдөр бид нар юуны талаар ярилцах вэ гэхлээр Петкинура үндэсний хөдөлгөөний гол ингээд зорилго болох асуудыг бити салаасаа гэсэн үндсэн дээр Монголд байгаа ажиллаж байгаа мундаг төрчлөгтэй сэтгэл зүйчдийн маань гаргасан одоо 5 юм салах үндсэн шилтгэл Монгол толгараад идэмэн. Тэрний нэг нь болоод уучлахгүй байх, итгэж чадахгүй байхаас болж асууд салах шийдвэрт маш хүрдэмэн. Тэгэхээр өнөөдөр яг энэ сэдвийн талаар бид нэр өөрсдийн үзэл бодлыг өөрсдийн өнцгөөс ярилцаж хэлэлцэн. Тэгэхээр хамт байгаарэ. За эхний асуулт би яг энэ подкаст нэр ингээд донд нь ингээд нэг яс хаяад байгаа байхгүй юу? Асуулт асуулт. За тэгээ эхний асуулт болохоор яг гэр бүлийнхаа хайртай хүннийхаа яг юунд итгэдэг вэ? Эхний асуулт. Эндчээс өргөжлүүлээ хэдүүл яриага. Явал. Хайртай хүннийхаа юунд нь хамгийн их итгэдэг вэ? Хайртай хүннийхаа ер нь яг над руу залгандаа итгэдэл итгэдэг. Итгэлгүй байх уу те ер нь бол ер нь итгэл дээр байж байгаа одоо нот гэр бүл болж байгаа те тэгээд за намайг ямар ч үед бас хаяад явахгүй ер нь бол олон юм дээр бас итгэнэ за яг зовх цагт бол яг миний хажууд байна за тэнгүүтээ тэрэн дээрээ дөрүүлж тэрэн дээрээсээ бас те даварч энэ төр итгээд байгаа учраас за одоо намайг яах юм чинь үгүй юм чинь тэхвэлүүдтэй хэрэгтэй тэ. Аа. Тэгж боддог. Ер нь бол яг хуу итгэдэг. Маш их итгэдэг. Аа. Тэгээд миний бодлоор болохоор хайрыг хүмүүс нөгөө олно гэж ярьдаг шүү дээ. Тэгээд болохоос илүү ингээд бүтээдэг юм шиг санагддаг. Тэгээд хайр бүтэж байгаа хамгийн бас чухал нэг хүрс нь итгэл байдаг. Тэн дээр ургадаг. Тэгээд тийм болохоор одоо батхад одоо нэг 10 жил бас ингээл нөхөртөг ингээл танилцсанаас болсон байна. Тэгээ ингээл бодонгүй тас нэг оо одоо л эн чин тэр өвч чин тийм юм байсан юм уу гэнгээ шинээр нээж байгаа тохиолдолд амар их анзаарагддаг. Тэнгүүт ингээл нэг тийм ихтгэл гэдэг агуулга маань одоо эхний үедээ одоо айгүй тийм жижигхэн за намайг хуурсан хураагүй гэдэг ч юм уу те асуудын дунд нэг тиймэрхүү юм байдаг юм бол цаашлаад ингээд том болоод ирэхээрээ илүү тийм нэг агуулга нь өргөн болоод илүү нэг тийм гүн бараг ихтгэл хайр хоёр чинь нэг тийм ижилхэн юм шиг болоод нэг тийгэлж яваад байгаа юм болов уу гэж заримдаа ямархоро боддог. Хэрэг ямар чинь. Ер нь бас ямар нэ би ч нэг айгаа хөгжим сонсох дуртай. Тэгээд дарс уух бас дуртай. Тэгээд тийм үедээ ер нь багасаа амирх тэмдэглэл бичдэг гэсэн. Тэгээд тэмдэглэлээ бас эргэж харж унших амар дуртай. Тэгэнгүүт нөгөө юу өөрчлөгдсөн юм бэ? Ямар байсан юм бэ? Тэгээд ямар зүйл нь яг ингээд хэвэрээ байгаа яваад байгаа юм байна гэдэр гэдгийг ингээд эргээд харахад амар тийм хайцуулагддаг. Тэгээд мэдрэмж яг үлдчихдэг болохоор тэгээд бас тэгэж албаар ер нь ингээд орчин бүрдүүлж байгаа дэмэрх бас дуртай. За тань юу? За юуны өмнө бас битгий нураа үндэсний хөдөлгөөн. Одоо энэ подкастуудаар дамжиж маш олон сэдвүүдийг хөндөж залуучуудад мессеж өгч байгаа тийм. Төрөө дөлгөө ярьлаа нэг 5 одоо хэсэг байдаг гэдэг. Тэгээ өмнөх подкастуудаар энэ 5 одоо чиглэлүүдийн талаар нэлээд бас мэрэгжлийн хүмүүс ялангуяа ярьсан болоо. Тэгээ залуучуудын төлөөлөл ярилцсан болоо гэж бодож байна. За энэ удаагийн дугаарт бол одоо сонирхч ингээд түүний төлөөлөл бидүүд ингээд оролцсон. Тэгээ яг нь ер нь зүгээр энэ ташаанд бас хэлэх гэж байгаа юм Петкинура үндэсний хөдөлгөөн ЖС Монгол байгууллагын оо малгай төслүүдийн нэг One Community гэдэг төсөл байдаг. Тэгээд энэ төслийн хүрээнд 2022 онд оо хэрэгжиж эхэлж байгаа. Тэгээд өмнө нь бол яг пүүжэж гэсэн бас мэдэн тэ бид нэг One Community-ийн хүрээнд нэг хором сүудэр буудсаг хор баяжтай гэх мэтчлийн хөдөлгөөнүүдийг хийж исэн. Тэгээд тухайн оо хөдөлгөөнүүд нь яг тулгамдж байгаа асуудлуудын хүрээнд бид нар яаж бас энийг олон түмэнд мессеж өгөөд тэр нь бас юм давалгаалаад хүмүүс жоохон ч гэсэн юм одоо урчилсан байдлаар тий сэргийлж болох уу гэдэг мессежүүдийг одоо айны өрөөсөө гол зорилго нь тэр шүү дээ ямар нэг асуудлыг ингээд бүр яг нөгөө өргөс авч байгаа юм шиг шийдэж чадахгүй гэхдээ ингээд мессеж өгч хүний дахинд нөгөө далд ухамсарт юм суулгаж өгч яадаг тий тэгээд одоо жишээ нь нэг хорон бол нөгөө зодооны иргэн та талаар тий яг тэгэхээр Монгол улсад 3-4 сард хамгийн их зодооны хэрэг гардаг байсан.
яг тэр үеэр урдчилж бид нар тэр одоо төслийг цаг дээр газар дээр хийсэн. Тэгээд өмнөх жилүүдтэй ингээ харьцуулахад тэр одоо хувь нь маш багассан байсан. Ягаад тэгэхээр нэг л хоромд төвччихтэй. Яг энтэй адилхан бид нар ингээ жил болгон тодорхой юм сэдвүүдийг хөндөж одоо аян гэх юм үндэсний хөдөлгөөнүүд ингээд явдаг. За 2022 оны хувьд JISA Монгол байгууллагын 30 жилээ тохиож байгаа. Тэгээд JISA байгууллага бол залуучуудын байгууллага буюу 18-аас 40 насны залуучууд байдаг. Тэгээ залуучуудын байгууллага бид нар юу дуурах ёстой вэ гэдэг энэ жил бас бодсон байхгүй. Тэгээ бодож удаж байгаа. За залуучуудын байгууллага нэгдүгээр. Хоёрдугаар Монгол улс өөрөө залуусын орн гэж ярьдаг тийм. А залуу гэр бүл маш их бий болдог. За нөгөө талаараа бас баггүй хувийг одоо гэр бүлийн салалттай янз бүрийн асуудлууд байдаг. Тэгэхээр бид нар яг энэ мессежийг энэ жил илүү хөргүүл яасан бэ гэдэг одоо бүдээрээ тийм ярилцсаж байгаа. Ингээ баг хамт олноороо энийг ингээд гаргаж ирсэн. Тэгээд 6 сарын 1-нд хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр Сүхбаатарын талбайд арга хэмжээнд хэвлээ 79-аар эхлүүлсэн. Тэгээд маш олон хүнд бид нар зэрэг ямар ч хэсэн битгий нор үндэсний хөдөлгөөнийг хүргэж чадсан болоо гэж бодож байна. Тэгээд тэрнээс хойш ингээд шат дараатаагаар одоо арга хэмжээнүүд юмнууд ингээд зохион байгуулаад явж байна. Тэгээд энэ одоо юу гэмдээ аян гэдэг маань бүх хүнд хүрэх албагүй. А гэхдээ хөрсөн хүмүүс нь тэрийг ойлгоод дараагийн хүнд ингээд мессеж болоод өгж ивэл бидтрийн бас ингээд одоо зорьсон зорилго тийм жоохон ч гэсэн ингээд хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлж ивэл одоо маш сайн хэрэг болно. За тэгээд одоо зөндөө одоо өмнөх подкастуудаар яригдсан байх ягаад залуучууд амьдралд зөвөр юм а төлөвлөх ёстой юм тийм нэгэнт гэр бүл болсон бол ягаад урт удаа хугацаанд тэрийг өргөжлүүлэх ёстой юм? Гэх мэдчлэн ингэ сэдвүүдийн хүрээнд яасан. За өнөөдрийн хэдүүлэг ярих гэж байгаа сэдв бол итгэл нөгөөх нь уучлал гэж. Тэгэхээр яг ер нь зүгээр бид нар нэгэнт л одоо юм хүний нийгэмд амьдарч байгаа. Тэг хүн болгон адил байгаалгүй. Гэхдээ хүн болгон өөр юм гэсэн үзэл бодол юм юутай байдаг те өөр юм гэсэн одоо юм дотоод мөн чанар итгэл үнэмшилтэй байдаг. Тэгээд гэр бүл болж байгаа хүмүүс нэг хоёр өөр орчинд одоо юу гэдэг өсөж торноод тэгээд яг ингээд хамт амьдраад эхлэхэд зөрчил маш их гардаг тий. Тэрийг хамгийн их за яг эхлээд бол ингээд шохоорхоод тэгээд хайртай боллоо гэд тэгээд ингээд амьдраад эхэлдэг. Яг тэрийг урт удаан хугацаанд барьдаг юм нь ердөөсөө итгэл байдаг уучлал хоёр байдаг. Хоёлоо байдаг. Тэгэхээр өнөөдрийг хүртэл ингээд маш олон жил ингээд хамттай амьдраад явсан хүмүүсийн ердөөсөө яг энэ гол түлхүүр нь ердөөсөө л итгэл уучлал хоёр байдаг болов гэж бодож байна. Яг нь эхлээд бол ингээд хүн шохоорхоол би бидэд дурлал тэгэл бүх юм ингээд одоо юу гэдэм болох юм шиг тэ бүтгэх юм шиг ингээд нীলдэг. Гэтэл яг амьдрал заавартайгаа ирдгүү гэдэг шиг тэгээд заавартайгаа ирдэг байсан бол бид нэр Яг яриа сууж байгаа шүү дээ. Яг нэг яриа сууж байгаа шүү дээ. Бүхэнд тараацсан байгаа шүү дээ. Алидээ хөвлөд ингэ тараацсан байна. Тэгэхээр амьдралыг туулж бардаг гэж ярьдаг тийм. Тэгэхээр нэг итгэл гэдэг бол тэг уучлал гэдэг бол дамгийн чухал гэр бүл. Гэр бүл чиг хэлдэг. Ер нь бол найз сөхтийн холбоонд ч ихсэн тийм. Найзаа юу гэдэг вэ? Найзаа алдсанаас за одоо би буруу ярих гэж байна. За бодож бодож ирсэн аа. Монголчууд 7 хэрчиж 8 огтлдаг гэдэг юм л нэг тийм яваад байсан. За тэгэхээр ерөнхийдөө бол би яагаад энэ итгэлийг асаасан бэ гэхэлэр нөгөө би юмд итгэж чадахгүйгээс болоод олоосод ингээд ийм шийдвэр төрдөг альтруу хэлжсэн шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг итгэл яг юунд дээр хэд яг юуг нь яагаад итгэхээ болоод юунд дээр итгэхээ болоод байгаа юм бол гэж би бодсон байхгүй юу? Мэдээж яг нөгөө нэг одоо үнэнч биш байх үедээ эсвэл одоо намайг юу гэдэг юм бэ? Энэ амьдрал авч явж чадахгүй байх үедээ ч гэдэг юм. Ян зүрийн итгэл байгалахaltaа тий. Тэгэхээр нөгөө итгэл нь байхгүй болоод тэгээ за ер нь ингээд дуусхий да гэж харилцаад тосч ингэж бодхоор нь би харин бас хүмүүст ингэ санал болгохгүй. Итгэлийн асуусан шүү. За дараагийн асуулт болохоор за одоо донд нь ингээд дахиад нэг алалцуулах асуулт байна. Тэр нь болохоор за уучлалын талаар би нэг юм асуумаар байна. Хүмүүс хараа уучлалыг амар хүнээр хүлээж аваад одоо нэг уучлалшгүй нэг араар нь тавьсан ч юм уу тэгээ ингээд хүнд асуудал ингээд басны дараа уучлахгүй байх энэ гэд яригадаад ах шиг надад анзаардаг тэгэхгүй. Тэгэхээр бас жижигхэн зүйлүүд дээр ч гэсэн юм уучлах уучлахгүй байх асуудлууд их гараад тэр нь цогцлсан араас үлдээ маш их гомдол болоод тэр одоо
асуудаг гэсэн ингээ хүн дээрүүлэхэд хүрээд байгаа юм байна л гэж бодсон. Би нэг түүх яриа. Богино хамааш тав тавчсан. Нэг өглөөс чинь өглөө 6 цаг бит надад мессеж ирсэн. Би яг одоо ингээ тантай уулзаар ирмээр байна гэд ингээ амар хэцүү байна гэд. Тэгээ би бүр сандраад утасны хандгаар л ингээ залгаа ирсэн. Тэгсэн чинь нэг эмэгтэй ингээ нөхртөө маш их гомдцсон ингээ уйлаа ярьж байгаа байхгүй өглөөрт. Шинжэнгөө ингээ нойр хансан юм шиг байна. Тэгсэн чинь хадам ээж хаа хэлсэн үгэнд нөхрийн хаа хэлсэн дандаа өгнүүдэд гомдцсон байсан байхгүй. Тэгээ ингээ тэргийг нь уучлах чадахгүй байгаа. Түүнээс бол үйлдэл биш одоо нөгөө тантай ингээ үг намайг тэгж хэлсэн надад ингэж хэлсэн гэл хэлсэн гэл тэгэхээр би аа хүн яа ингээ хэлсэн зүгээр тэр үг бол уулнал ингээ ирээ зөхиж аваагүй те одоо бүр тэр үг ингээ биелчихэж байгаа шүү дээ одоо чи тэнийг ногш гэж хэлснээр нь тэнийг ногш болчаагүй байхад тэр бүхэнд ингээ гомдож явсаар аруулчихдаг байсараад ингээ амьрхцүү байдал үүссэн байсан тэгэхээр энэ уучлах зүйл чинь мөр үгэн дээр хүртэл байд юм байна гэж бодчихсан байхгүй за та нар энэ тал дээр юу нэ уучлах тал дээр юу гэж бодож байна Надаас эхлэх юм тий. Тэ ерөнхийдөө уучлах ингэдэм байлаа л дээ. Яагаад ингэж гомдоод одоо нөтгөө гомдоод уучлахгүй байна гэдэг юм тий. Тэр бол нөтг хитрхих хайртай болохоор гэдэг юм л дээ. Ер нь хитрхих хайртай болохоор хүн хитрхих гомддог тий. Тэ нөтг хүнээ эсвэл бол ингэж дуруу шаадаг. Тэг би ингэж яхад энэ ингэчлээ гэд уучлах чаддгүй те тэр хайр нь ихтэй дээ л да яг хав зүгээр дооцсон те тэг ер нь аливаа юм ингээ бас нэ хэмжээнд нь барих ч юм уу гэхдээ яг тэр хайр бол сайхан байж болно тэг тэр хайр ч гэхдээ бас нөт хайр гэхдээ амар хитрхийн хор бас хүн дөөрт нь амар бас хатуу байдаг хөөхгүй одоо яг одоо хагацлаа гэдэгэд маш том хагацл ирдэг хайр одоо юм ажилтай шиг те их хайр байх тусам их хагацл чимүү те дагуулдаг. Тэр л уга адил хизэн нэг цагт хагацсан юм чинь тэгээд зааж дондуур хайлаа. Тэгээд ерөнхийдөө бол бас хэмжээ байх хэрэгтэй байхгүй те тэр чинь аюултай байхгүй. Тэгэхээр яг нь нот тэр хайрыг бас нот ингээд те за энэ бас хүн юм чинь бас буруу үг хэлж болно шүү дээ. А буруу үйлдэл гаргаж болно шүү дээ. Тэрийг нь өөр бас уурчлах хэрэгтэй байхгүй. Би энэ дэндүү хайртай байх чинь хялам харлаа над л. А тэгэл тэрнээс болвол ингээд яа Тэр надд бол тэр их гомдж ин тэр уучлахгүй асуудал бол бас их хайр дээр оршиж байгаа юм шиг санагдаад байна. Миний бас давуу тал алгаа ахын бол нэр хайртай уучраас. Тий хайртай л болохгүй. Гомдоод нь шүү дээ. Тэр зүгээр өгөн дээр уусан. Тий. Түнс тийч ингээд нэг араар нь тавьсан гэсэн. Яг тий. Тавиг тавиг. Гэж байгаа юм байхгүй тий. Зүгээр яг их хайртай уучраас нэг жижигхэн өгөнд тэр жижигхэн үйлдэлд хүртэл хүн гомддсон юм байна л да. Тэгээ яг тэрийг бол бид нар бол яг нөгөө хүнээ одоо ингээд нөгөө одоо чамаг уучлахгүй нэ гэж бодсон шүү дээ. Тэгэх юм бол тэрийг нь сайн талаас авах хэрэгтэй байхгүй юу? Энэ хүнч надад үнэхээр хайртай шүү дээ. Гэдэг зүв талаас нь аваа, зүв өнцгөөс нь бас эргүүлж харах юм бол тэр чинь сайхан зүйл гэдэг байхгүй юу? Хөөхтдээ. Яг нэг тэгж ярьдаг шүү дээ. Хүм заавал нэг өөртөө байх, адилхан байх гэдэг нь оролдоод байдаг гэдэг. Яг энэ баг бүх сэдв дээр л ярьдаг байх тийм. Зүгээр л нөгөө хүнийхээ одоо давуу тал суул тал гэх юм уу тийм. Тэрийг хараад ямар үед яаж харьцах хэрэгтэй гэдэг маневрал аюу сан мэдчихвэл бас нэг давуу тал болдог гэж би бол боддөг. Аа зүгээр яхаа ихтгэл гэдэг дээр яхаа одоо чинь зүгээр би ингээд бас гэр бүл болоод 17 жил болцсон байна. Тэгээд яг үнэн хэлэхэд өнөөдөр хүртэл би жишээ нэгэд эхнэрийнхээ утсыг харж үзээгүй. Манай эхнэр миний утсыг харж үзээгүй. Гэхдээ нэг нэгэндээ итгэдэг. Тэгэл орой үед шиг л мэдээж найз нөхдөг уулзсан гэхэл ажил төрлөө ялангуяа би болчих шиг маш ойрддаг тийм янз бүр. Тэгээ тэрүүн дээр ингээд хартаад байдаггүй тийм би ч гэсэн ингээд яа чи юу чи гэдэг. Тэгэхээр энэ өөрөө нөгөө ихтгэл нэгдүгээр байх шиг байна. Хоёрдугаар ч яг гоо ер нь зүгээр альбом хүмүүс нөгөө найзлж нөхрөл одоо үерхтээ эсвэл гэр бүл болохтой хамгийн түрүүнд ингээд зоригтой тэр чи яаж байгаа шүү дээ тийм нийлж байгаа шүү дээ. Түүнээс одоо юу гэдэг эн гаригийн 7 тийг хүмүүс сонгох зөндөө боломж шүү дээ. Тэгэхээр нэг үнийг одоо чинь би бүжиг сонгож байгаа бол энэ үнэтэй тодорхой хэмжээгээр цаг хугацааг хамттай туулна гэж л зориг тавьж байгаа шүү дээ. Тэгэхээр нэгэнт тгээс одоо сонгоод явчлаа бол би биэндээ итгэх, тэ уучлах шаардлагатай гэж л боддөө шүү дээ. Тэгэхэд нэмэхэд нөгөө талаараас одоо чинь ингээл зөрчил үүсээд бол байгаагаас шалтгаалаад нэг тийм уучлал нуучлахгүй гэдэг юм би болоод шүү дээ. Ингээд их усрын тэнгуүдс нэг тийм хүлэн зөвшөөрөх гэдэг айгүй том хүчин зүйлийг хэрэгжүүлээд үүсээ болоод бас нэг тийм зөрчлөд үүсээд замаадгүй ингээд нөгөө тэрнээ цаашлаад ингээд шархуулаад уучлал нуучлахгүй дээрээ тултдаг ч юм уу. Хүлэн зөвшөөрнө гэдэг нь яг саяны ярьсан шиг
нөгөө ялгаатай байдлаа мэднэ гэдэг шиг тий яг би юм чин за тэр хүн тийм юм чин гэд нэг тийм өнгөрөөж сурах арай нэг өөж болох ч юм уу нэг тиймэрхүү зүйлс бас нөлөөлт юм болов гэж мөхс би бодож байна. Тэгээ төлөэн зөвшөөрнө гэдэг нь болохоор одоо хүмүүс нөгөө ярьдаг ч гэсэн хэрэгжүүлэхэд яг тулаад ирэхээр бид нэр заримдаа ингээд нөгөө өөрсдийн өссөн орчин сурсан дадлаараа ингээд бүх юмыг ингээд хийцэн байдаг шүү дээ. Тэгэнгүүт ингээд заримдаас гэр бүл болно гэдэг чинь ер нь бол бас хүүхд төсгөөж эхнэр байна, нөхөр байна гэдэг чинь дахиад нэг тийм тустай юм үүрэг роль өөр бид нэр ингээд суралцах ёстой зүйл. Тэрнээс шиг ингээд за ингээд зүгээр байгаа мэн л ингээд байх ёстой биш те. Хичээгээд ямар нэгэн байдлаар тэрийг ингээд усалж тэтгэж явах ёстой болохоор эдгээр одоо нөгөө ажил дээр бид нэр soft skill-үүдээ суралцж байгаа гэдэг шигээ одоо гэр бүл байхад хүртэл бид нэр суралцах шаардлагатай болчих жоох байхгүй тийм. Тэнгүүд яхаа өнөөдөр тийм алтаа аргасан байж болно. Дараачиудаа хичээдэг, тэгээ ядаж хүлэн зөвшөөрдөг, өнгөрөөдөг, уучилдаг ч юм уу. Тийм байхгүй бол бас нэг тийм нэг авалцаад идэг гэр бүл үүдээ тэрсээ нэг амар мэдлцал ингээл тэгээл бүр нэг би нэг хитрхийх гомдоогод ч юм уу. Тэгээ тийм хөө зүйлсээс аюуж ижих хийхний алах юм дэр хүлэн зөвшөөрлтэй ах юм болоо гэж бас хараад хардаг. Гэтэл эмэгтэй хүн өөрийнхөө буруу гэдгийг мэдсэн ч гэсэн заавал уучлахгүй болох гэдэг тийм. Уучлахгүй болох гэдэг чинь. Үнэн биз дээ. Одоо хэл. Ер нь тийм шүү дээ. Ер нь та нарын буруу шүү дээ. Тий, одоо мөгий хайлаж байгаа хүчээ нэг. Ер нь хамгийн их уучлахгүй болох нь ер нь та нар шүү. Тэгэхээр яг нөгөө эрх хүний ухаан гэж нэг юм яриад л байдаг шүү дээ. Тэгээд энэ нөгөө харилцаан дээр ч гэсэн байх хэрэгтэй юм шүү дээ. Би яа зүгээр юу гэж ажилддаг гэхээр яг ингээл хосуудыг харж байгаа гэхэл хэрэлдэх маргалдах зөндөөх юм байдаг. Гэхдээ аль нэг нь буулт хийхгүй л бол улам гэд өртөөд байдаг те гал өртдөг шиг. Тэгэхээр эх хүн бол яаж хийж байгаа л нэг өөрийнх нь хичнээн буруу байсан ч гэсэн за уучлаарай гэд ямар ч юм нэг юм асуудлыг жоохон намжаах өөрийнх нь зөвч хэснэ. Тий, өөрийнх нь зөвч. Аа, эмгтэн хүн дотроо тэрийг ойлгоод за энэ одоо өөрийнх нь миний буруу байсан ч гэсэн гिचлээ шүү гэж ойлгоод тэгээд ингээд цог явж ивэл тэр бол бас нэг амжилттэй. Тэгж бодд юм уу? Тэгээд бас одоо болохоор сүүлэд ингээд ийм бодол төрөд байгаа байхгүй юу? Хүү маань томроод ирсэн чинь одоо манай хүү одоо нэг эмэгтэйтэй ингээд одоо нэг охинтой ингээд суулаа гэж бодъё л да том болоод. Тэнгүүд нөгөө эмэгтэй нь ингээд баян уушлал гоох гал миний хүүгийн зөв буруу байсан ч гэсэн уушлах гоох хэвээр юм шиг тийм амьдрал ирээд нь ирээдүйд нь хүлээж ингээд бодонгүйт натаа нэг тийм сонин санагдаад байгаа байхгүй юу? Өмнө нь бол би ингэж вирус бодож байгаагүй байхгүй юу? А тиймд одоо болохоор юу гэж юм бэ өөр хүмүүс хэлмээрс нэг гэнгүүт цаавал өөрчлөлт гоохыг нь хүлээхгүйгээр зөв төрөл уучилчиж болтгүй юм бах та гэж бодож эхлэнгүүт өөрөө бас заримдаа өөрчлөлт гоохыг нь хүлээхгүйгээр уучилж сурах хэрэгтэй юм байна гэд. Тэгэхээр одоо хин хинэн л хаяа даас нэг баланстай байхгүй тий. Дандаа эргэжтэй нөөрчлөлт гоо гадахлаар одоо ингээ хүүгэрээ зүйлээр амуухан нөхрөө бодохгүй байхгүй. Хүүгэрээ зүйлээр өргөлттэй санагдаад ингээл тийм ингээл нэг яг энэ чэнэс ингээд яг энэ чэнэс ингээд хосоо хэлцээ эвдрээд байгаа. Нөхрөө бодохгүй. Нөхрийгөө өргөлтөхгүй юу? Тийм. Тэгээм яг ингээд аа яг ингүүл амар эргэтигш бас ингээ бороо юм санагдаад мэдгүй надад л тийм бодол цугаад ирсэн. Би эви өргөлтчлөө юу нэг чээд. Баярлаа. Тэгээд дандаа уучлахгүй гэж байгаа ч юм биш л дээ тийм. Ер нь яг зүгээр баланстай. Тэг эмэгтэй хүмүүс чинь ингээд нөгөө тасарч дурлал гэдэг чинь ингээд явандаа ингээд эрэгтэй хүн ойлгоол ингээд явдаг шүү дээ тийм. Тэгэхээр магадгүй явандаа энэ би бас ингээд хэстэй юм байна гэдэг үлдлийг гаргаж ирэх болов уу? Тэг эмэгтэй чууд. За тэгвэл яг эндээс үүдээд байна уучлаарай. Аа зүг зүг. За яг эндээс үүдээд тэгвэл нэг асуулт байна. Одоо за уучлал гуйгаа дуусгах ёстой юу? Эсвэл заавал уучлаарай гэж хэн нэг нь хэлж тэр асуудал ингээд шийдэгдэх ёстой юу? Эсвэл тэрийг зүгээр хүлэн зөвшөөр зүгээр орхиод асуудал дуусгах ёстой юу? Заавал нэг уучлал гэдэг үгийг одоо хэлүүлж аль нэг тал нь ингээд яг түрүүний нөгөө чам руу залгадаг хүнтэй жишээ нь тэр хүн ярилцахгүйгээс болоод ингээд дотор хоригдлуулаад байна шүү. Тэгэхээр уучлалт гуйх тэр процесс гэдэг чинь өөрөө ярилцах процесс байгаа шүү. Тэгээд за ингээд тэглээ тийм болгоно аа уучлаарай гэдэг. Тэгэхээр итгээд өнгөрнө гэдэг чинь өөрөө дахиад нэг юм хоригдлуулах гэдэг байгаа юм. Тэгэхээр магадгүй энэ бол миний л бодол шүү дээ. Эхлээд ямар ч хэлсэн зөвчөө буруу ч ярилцаад тэгээд нэг нэгийг ойлгоод тэгээд ойлголцоод за одоо ч гэсэн жинхэнэ буруу тажсэн буруугүй ч гэсэн уучлалт гуйх юм эсвэл жинхнээсээ уучлалт гуйгаад ингээд яах юм уу? Эхлээд ойлголцох нь ярилцах нь чухал. Магадгүй тэр одоо чинь чамраа залгсан хүн өөрөө ингээд ярилцаад те нөхөртөө хэлээд ч юм ингээд ойлголцоод ярьцсан бол тэгж тэрхгүй те.
Тэгэхээр эхлээд ярилцсан ч юм уу? Ярилцаад ойлголцоод уучлах боломж ч юм уу? Тэ, ер нь бол яг эмгтээ ер нь уучлалыг бол яг хинд илүү өгвөл их үр бүтээлтэй байх үү? Эрэгтэйчүүдэд. Эрэгтэйчүүдийг уучлах юм бол амар тийм дахиад нэг юм тусдаг. Тэ? Энэ хүн намайг уучлалаа шүү дээ гэдэг. Эмгтэн хүмүүс бол уучлаар гэдэг бол бас л ажиг гэдэг чинь шүү дээ. Эрэгтэй хүнд бол мош хүч өгдөг тэ. Тэр уучлалт бол яг нөө хань нэгчлийн үүд. Аа, эмгтэн хүнд бол итгэл хамгийн хэрэгтэй гэдэг хөөхгүй. Бид нар бол хамгийн их итгэх хэрэгтэй. Энэ миний хань тэ. Бүгдийн чадна одоо бүгдийн мэдэж байгаа би намайг одоо хуурахгүй ч гэнүү. Аа, миний арийг бол 100% авч явах гэж итгэх. Тэр итгэл бол бас эмгтэн хүнд нэг бас амар том өргөдөг. Уучлах гэсэн үг тэ. Тэгээ тэр нь хоёр үгийн ялгаа нь бол бас эмгтэн хэрэгтэй гэсэн гэж нөлөөлд юм бол. Тэр ер нь итгэл хамгийн их альтернат итгэлгүй болчих юм бол амьдрал өөр ингэ байхгүй болох. Тэр өнөөдрийн сэтгэл бол бас их том. Яг зүгээр нэг хоёрхон үг мөртлөө амар том цааны философи байгуулж байгаа тийм. Нүү дэлхийн том том дайнууд ч гэсэн бүх зүйл дууссан өлсгөлөн байх ч гэсэн итгэл найдвар үлдсэн байдаг гэл. Тэгэл яг нэг итгэж байгаа учраас найдаж байгаа учраас яг босч ирдэг гэл тийм. Тэр шиг яг л тэмлэх бүх зүйл хайр дууссан байсан ч гэсэн тэнд ямар нэгэн тийм итгэх зүйл ч юм уу тийм хүзэл байдаг бол тэгэл урагшлах хүч юм бэл. Уучлал дээр болохоор яг түрүүн дүлгөөний хэлсэмчлэн тэгэж нэг орхигчдаг бас төрлийн хүмүүс байдаг штэ. Гэтэ яг тэгж хэлэхгүй ч гэсэн нэг эвлрээд нэг ойлголцоод нэг өөртөө нэг шингээгээд нэг асуудлаа нэг ухаараад гэх юм уу. Тэгэ ер нь одоо сүлээ үйд чинь бас сүлээ үйд ч гэлтэхгүй ингээл стратегч хүмүүс ер нь ингээл амжилттай явж байгаа тиймэрхүү хүмүүс чинь аюу их боддог. Модер чинь ингэж бодохдоо цаг гаргадаг. Тэгэ орчин үйд чинь бас маш их нэг бодох цаг аюу хомс болсон. Ядаж нэг анзаараад хүүхдийн хандлаар, өөрийнхөө талаар, эсвэл харилцааны хандлаар, гэр бүл, ажил юу гэдэг юм ингээд ямар нэгэн зүйл дээр ингээд бодоод байх юм бол тэндээс ингээд гаргалгаа нь бас бий болно. Бид нөгөө бодохгүйгээр бас хитрхи их сэтгэл хөдлөлтөө автаад ч юм уу ингээд гарч байгаа мэдрэмжээ ингээд дагаад мэдрэмжээ удирдахгүй. Тэгээд тэрнээс болоод бас нэг тийм эвгүй байдалд дараа нь ингээд өөрсдөө орчдөг ч юм уу. Тиймэрхүү юм бас анзаарагтаад байдаг. Тэгээд уучлалт дээр яг гуйсан ч гэсэн сэтгэлтэй уучлах чаддгүй үе ч гэсэн байдаг шүү дээ. Тийм хөө тохиолдлоо тасаад байна шүү дээ. Тэгэл тийгнгөт тэр ёстой тэгэл бас нэг хүнийг уучлах сурна гэдэг нь хүн дас нэг тийм заяагдсан айгүй тийм том чадвар бас нэг тийм бурхны бэлэгч юм шиг тий. Уучлалыг үнэхээр ингэж явуулахгүй ингээд тээгээд ингээд гомдол харуулсан тэгийн он гэдэг бол тэр хүн бас айгүй тийм харамсалтай өөрийнх нь хувьд амьдрал нь тэгэл нуруунд дээр яг нэг тийм нэг үлрээд гэх шиг тий төмс сургаал яваад гэдэг шиг яг нэг тийм зүйл болохоор бас өөрөө өөрийгөө ядаж хайрлахын төлөө ч юм уу тий тэгээ нөгөө хүндээ ингээд ер нь яг өөр хөдлөөч болохгүй юм хүнийг ямарчсан уучлалтдаг байх хэрэгтэй бол. Тэгээ ер нь бол яг яйг үгүй номын сайн ингээд сонссон. Яг барыг сургаал яаж өөрөө 50 байхын тулд уучлах тий өөрийгөө бодоод тий өөрийгөө бодоод өөрийгөө тайван байх. Тэгвэл ингээд хайрлахын төлөө тий юм болгон дээр ингээд асаад ярьж байгаа хөвгтөл юм. Тэгээд мөгийг ярьсан дээр нөгөө ер хүн чинь цоонд л явчихдээ шүү дээ гэх юм тий. Ер нь яг нөгөө хүчрхэг ирчүүдийн ард дандаа эмгтээчүүд байдаг гэхдээ мэдээж тэр чинь нэг юм санаандгүй гарсан үг бас биш байх тий. Тэгэхээр тэр эмгтээчүүд яг яагаад юм гэдэг яг мөгийг хэлдгээр жоохон юм дээр ингээд ихтгэлч юм уу эсвэл ингээд уучлал өгчгөр ирчүүд ер нь бол ингээд шал өөр болчихдаг. Тэгээ миний хувьд ч гэсэн бас яг бодоод гэсэн ч бас тийм юм байна. Тий. Тэгээ итгэлийг бол ингээд нөт одоо ингээд их нэртэй ингээд итгэж штэ тий. Итгэж байгаа юм чинь цаана амар том урам зориг өгөх байхгүй. Миний айнс тэг гой хоол итгэж штэ тий. Гой хоол хийж чадсан штэ энэ гэнд. Тэр итгэлийг өгч штэ зүгээр итгэхгээд ингээд дотор хавтаад байгаа шүү дээ. Тэр итгэлийг бас ингээд нэг илэрхийлээд ингээд их юм бол нэг эмгэлтэн хүн цэцэг гэдэг шиг аюу гай тэр нөт итгэж чи чадна чи лаг шүү дээ. Чи юм шүү дээ гэдэг юм л нэг эмгэлтэн хүн чинь ингээд гоё дэлгэрэл улам бас гоё ирчвчтэй болоо л тэ. Чи л хамгийн хөөрхөн чи л одоо хамгийн сайн ээж шүү дээ гэж итгэлийг бас заавал илэрхийлэх хэрэгтэй юм шүү. Ирчүүлж байгаа шүү гэдэг. Тэгдэх тусам нөгөө нөгдөл ч амар өнгөрдөг үү? Тэгэхээр ер нь бол тийм байх байхгүй. Тэр итгэлийг зүгээр те би хандаа итгэж байгаа шиг дотроо бодоодох юм бол бас биш байхгүй те. Тэгэхээр тэр итгэлийг дандаа нөгөө ер хүн бол яг нөгөө акшн болгонд нь хэлэх хэрэгтэй байхгүй. Яа, өстой сайн машин ярьдаш.
Ер нь бол баг ирчүүдээс их юм биш үү миний амч. Яа тий. Ингээл хэлчих чинь. Тэгсэн чинь маш их төвөрлөж. Яг тийм тохиолдол яах вэ? Тэгвэл өста сайн мөрөглөж. Чийл мөрөж чадна. Нэг юм пост энэ дөр нэг комент хийсэн байхгүй юу? Нөхрийгөө мдэггүй байхад нь хэд салаад хэд нэлчлээ. Сэтгэл дотроо. Яг тэр шиг нөгөө нэг илэрхийлэхгүй болохоор юу болоод байгааг мэддэхгүй байх юм тий. Тэгээ хам ер нь бол яг бас нэг одоо ингээл зүгээр яг хамгийн сайн ойлгуулах хэрэгтэй юм шиг. Өөрийгөө тий. Одоо би ийм ажилттай байна миний ажил. За би энэ ч ингээ хүмүүстэй ингэж ярьж байгаа ийм ийм уучраас ингэж байгаа шүү. Энэ дээр ингээд жоохон сугад тий уучлаа тий. Яг ийм шалтгаанаас тэр нэг шалтгаанууд ингээ ойлгуулах хэрэгтэй юм. Юу ч ярихгүй юу ч хэлэхгүй аа уучлаа шүү дээ. Тэгэл бас асуудал үүсэх. Тэгэхээр ер нь илэрхийлэх бас зүгээр юм шиг аль аль нь. Тэгэхээр сүний амьдрал сонь тий одоо чи ингээд миний бас нэг ойрын мэддэг нөхөртэй ингээд ихтэй ер нь бол ингээд ажилтаа байна гэл тэгэл гадуур дотор ингээд яваал та ингээд тэрүнд ихтэй ажиллаа хийгээд угаас ажил нь бас ихтэй тий. Тэгээ явж явж байгаа нэг л өдөр сал хийгээд. Аха. Тэгсэн тэгээд өөр хүнтэй болцсон. Нөхөр нөхөр болцсон бай. Тэгээд хийдсэн нөхөр. Тэгээд дараа нь төжсэн байхгүй. Ер нь яг хаа итгэл байж болно. Гэхдээ хязгаартай байх хэрэгтэй юм байна. Тэгэхгүй нэгэ бүх юм дээр нэгтгэн гэхээр яг тэр чинь нэгэ тэр хоёр заавал одоо юу гэдэг нь салах ч юм уу тийм байх шаардлагагүй. Мэдээж өөр зөндөө гоё амьдралууд байгаа шүү дээ. Итгэл ингээд улан гоё ялаа явж яадаг. Гэхдээ зүгээр яг нөгөө хүний амьдрал чи ирээн барантай гэдэг шиг тийм тохиолдол. Тэгэхээр яг юмд нөгөө ухаантай хязгаар байна гэдэг шиг аливаа юмд ингээд нэг юм баланс бас байж ах хэвэл юм шиг байна л да. Дүгөө эсрэгээр нөө итгэж чаддгүй хүмүүсээс идэхтэй. Одоо жишээлбэл ингээд бид нар нэг хасинжар хийж хаад ингээд коммент ирдгээс шүү дээ. Тэрний дор ингээд чсэн. Ингээд итгэмээр байгаа ингээд хичээгээд байсан ч гэсэн өмнөх хийсэн үйлдэл бүр ингээд юусан мартагдаж чадахгүй. Тэгэл ингээд өөрөө мэдлгүйстэй бүгдийг шалгаад ингээд өөрөөсөө ингээд араас нь чуцалтаал эсвэл ингээд нөхрөө гараасэн ч гэсэн ингээд төвчөж чадахгүй. Тэгэл өрөөсөө ингээд итгэж чадахгүй ингээд өөрөө тэрэндээ бүр шаналдаг тухайгаа ингээд бичсэн мэс байхгүй. Тэнгүүд тэр чинээ одоо тэр итгэж чадахгүй байгаа чинь тэр нөхрийн асуудал яг мөн үү? Эсвэл яг өөрийнх нь хувийн асуудал уу гэд бодогтмаарс нэгцсэн. Аль хэлэн тал байна л да. Юундар ч байна. Юундар ч байна. Гэндэр ч байна. Гондор ч байна гэдэг шиг тий. Тэгэл тэр итгэл чинь л харин амар чухал байхгүй тий. Би жижигхэн итгэл алдаж чинь гэлдэнгүүт нэг одоо цуралт үүссэн байна гэд. Тэр цурал яач ч скотчдод яач ч өнгөлөөд тэр цуралт байгаал гэсэн тий. Нөө Японы нөө кинцүүгээ гээд тэр нэг юм шааза урлаг та үзэн үү. Тэгээ нөө тэр ингээд хагарцсан тий. Хагарцсан ч гэсэн тэрийг ингээд хятад Японы ер нь бол ихний уламжлалаар ингээд алтаар ингэж одоо наагаад гэх юм уу тийм гагнаад тэгээ ингээд тэр нь ингээд хагархай тийм хэрнээ эмхэрсэн хэрнээ үзэсгэлэнтэй гэдэг ийм одоо байгаагаараа ингээд нийлсэн байгаа нэгэд тэрүүгээр нэгж нэг хүлийн зөвшөөрөл айгүй тийм том философи нь одоо ингээд нэг хагарсан шаазан эвлдгүү ч гэсэн тэд нэр ингээд эвлүүлээ тавьсан яг жинхэнэ амьдрал дээр буцаж эвлэхгүй байлаа ч гэсэн эвлээд хүмүүс амьдрэх ч юм уу те нэг тийм одоо үхлийн гоо үзэсгэлэн гэдэг шиг хагацлын эсвэл нэг тийм одоо шарах сэтгэлийн шарах ч юм бас өөрөө ингэ үзэсгэлэнтэй шархалтай одоо лаглаг уран зохиолын хүмүүс байдаг шүү дээ. Тэр шиг тэр бас өөрөө нэг тийм сайхан зөвл хүний бас байх ёсгүй зүйл бас биш болчиход байгаа хэрэг үүсээ ингэ байгалаасаа ихтгэл бол эвдэрнэ. Тэгтээ ингэ тэрийг ингэ яг тэр одоо алтан гагнуур шиг ингэ гагнаад ингээд яг үзэсгэлэнтэйгэр нь ингээд аваа явуудаг ч юм уу. Тэгээ нэг тийм бидний бас ингээд зохтаж зайлж чадахгүй зүйл юм шиг. Одоо тэр нөгөө Европ л бол хуучин одоо сүм аймаг нот дээр юм уу нөгөө нөхөн сэргэлт ингээд аргаар одоо уран зургийг чинь одоо жоохон ингээд шалбарцсан байгааг нь тэр шалбарцсан засахгүй байхгүй. Тэр нь шалбарцсан байгаагаар нь гоё янзлаад энэ өөрөө түүх тий өөрөө одоо нөгөө юм түүх нь үнэн цэн норсож байгаа учраас ингээд гэдэг шиг бас зарим нэг хүмүүс одоо ингэ зүрхэнд нь шархлаач нь өөр нэг хүч өгдөг байхгүй тийм би нэмэгтүнийг дахиж ерөөсөө хөндөж болохгүй юм байна гэдэг ч юм уу. За дахиад тэр нэг зүрх шархласнасаа бол баалж гоё хайр дурлалын гоё кино хийдэг ч юм уу тийм тэр бас дахиад зүв талаас ингэ бас явж байгаа байхгүй. Тэгэхээр нөт хүн дээр яаж хүн дээр очих нь тийм тэрийг нь бас станер эмэгтэй хүмүүс л мохоо гэдэг биш тийм тэр хүч одоо тэр нэг юм шаналж юм уу бас нэг юм одоо Уильям Шекспир бол одоо тэр агуу тэр одоо мэдлэгч хүмүүсийг бол бас зүгээр бичиг баг тий бас ингээд дурлаж хайрлаж ингэж бичсэн болов гэж боддог. Тэгэхээр энэ нь бол өөрөө бас одоо найз хэлдэг шиг тий
тэр зүйлийг тэр шарах сөрийг бас яаж өршөө бас босдод гой өнгөж гой харуулж болох нь бас өөр ерөөс муу юм л гэж байхгүй л да. Одоо энэ орчин цагт ч бол нөгөө зохиолхэд эсрэг дүр байхаа болцсон тий муу хүн гэж байхгүй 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 ямар нэгэн шалтгаанаар тэр муу юм хийж байгаа шүү дээ. А түнэс зүгээр шууд би энэ залууг ерөөсө ингээл алхаар зохчих зохгүй тий. Тэгээ дандаа юм шалтгаан байгаа муу дүр гэж байхгүй гэдэг шиг ер нь би энэ дандаа л юм хийдэг. Тэрийгээ дандаа зүг талаас нь бас болгож а тэр хүчээ бас их гоё юм бас зарцуулвал их бүтээлттэй болох гэж бас үрэ. Жижиг юм бодож байна. За тэгэнгүүт одоо ингээд энэ сэдвээр ингээ харангууд за уучлах зүйлсийг бас сая бид нар ингээ ерөөхдөө ангаргалаад ирсэн штэ. Одоо тэг ихтгэлийн ингээ харангууд сонсоход бол ингээд айгүй ийз юм шиг сонсгож байгаа байхгүй юу? Үгүй ингичгэл байсан юм шиг байна тийм. Ингээл ихтгэл би буцаал амрах юмсэд гэтэл яг амьдрал дээр болохоор яг маш хэцүү байдаг тийм. Тэгэхээр хэрэгжүүлэхэд тэгэхээр одоо таад дэвд яг амьдрал дээр энийг бодит болохын тулд жишээлбэл одоо ямар арга хэрэглэх үү? Үнэхээр уучлах чадахгүй нөхцөл тэр сэтгэл зовоод байхад тийм итгэж чадахгүй байхад яг яавал зүгээр үү? Үнэхээр итгэж чадахгүй байх. Одоо тэр талаас. Яг гоо зүгээр яг нөгөө мэдээч хүн өөрийнхөө тулсан амьдралыг л илүү мэдээ түүний өмнөөс юм ярь чадахгүй шүү дээ. Тэр үнтэй адилхан. Би бол жишээ нь хүнтэй суухтаа за ямар ч байсан сална гэж мэдээ суухгүй тэгэл энэ бол одоо нэг насны одоо хань гэдэг чинь тэ шал өөр ойлголт шүү дээ. Тэр утгаараа сонгож одоо нэг нэг одоо олж сонгож ингэж сууж байгаа. Тэгээд тэрнийхэн дараа бол нөгөө би нөгөө төрөний ярьдаг шиг зорилгоо тодорхойлно гэдэг шиг зорилго нь юу юм бэ гэхээр хамт амьдрах тэ энэ амьдралыг хамт туулах бүтээх зорилго баг шүү. Түүнээс ингээд янз бүрийн одоо давагдчихгүй хөтсөн зүйлээ шалтгаалаад янз бүр болоод ялгцсан шүү дээ. Тэгэхээр өнөөдөр хүртэл ингээд 17 жил жишээ нь бит хоёр ингээд баг хэрэлдэж үзээгүй. Ингээд муталцж үзээ. Янз бүр мэдээж бохирдталтай юмнууд гарлгүй л яах вэ? Тэр үед ингээд би бол жишээ нь дуу олчдаг. Тэгээд яг дотроо юу гэж боддог вэ гэхээр за хэрэлдээд яг юу болох юм те. Эсвэл одоо нэг нэг хартаад яг яах юм. Зорилго нь юу вэ? Бит хоёр хамт амьдрах. Тэгээ хүүхдүүдээ өсгөх, том болгох, эн чинь гэр бүлээ гоё болгох тий. Тэгэхээр тэр зорилгоо ингээд дотроо боддог болохоор ямар нэгэн болол ингээд шууд өөрөөгээ дараад явчихдаг. Ер нь яг хөө тэр л миний одоо өнөөдөр хүртэл одоо явсан юм юм уу? Тэгээ их нар чинь бас гоё бодох, бясалгах орон зайг нь олгож штэ. Тэгэхгүй өөшөө чи юм дуурайчих яах гэж юм чи өөрөө чигч өнөөдөр гэхгүй тий. Тэгээ яг нөгөө нэг олон жил байгаад тахаа нэг нэг мэддэг болчихдаг тий. Тэгэл за за энэ угаасаа дуурахгүй. Тэгээ ер нь бол ингээд яг би ингээд бодхоо битэр бүр амар хэрэлдэжсэн юм л ердөөсөө санаанд дарахгүй байна. Тэг яг ингээд хэрэл мэрэл болох гэхээр ингээд би дуугаалчдаг эсвэл тэг ингээд дуугаалчих. Гэтэ ер нь гайгүй юм гэдэг. Гэтэ яг зөвхөн миний л туусан амьдрал шүү дээ. Хүн болгон адилхан байгаа л зүгээр. Ер нь л орон зай олох хэрэгтэй байхгүй юу? Тэ тэр уучлах итгэл одоо яах вэ? Бүр ингээд цаанаас ингээд хардаад зүгээр итгэж чадахгүй гэдэг тэг уучлах чадахгүй байгаа. Тэр нэг юм орон зай бас өөртөө гэсэн орон зай бас үлдэх гэсэн байхгүй юу? Тэр нэг бодох ганцаараа бас бодох бяцлах. Би бол бас ингээд нэг юм бас уул муул юм алхалт малхалт хийдэг байхгүй юу? Тэр нэг байгаль нэг алдар очиад ингэв чи. Гал нэг гоор хүч ирэл. Ер нь бол ондоо ер нь тийм тийм сэнийлэгдэх. Ирчүүч бол тийм их юмнаас хүч аваад эмэгтэйчүүд гоо сайхны салаа арах. Эхнэр уулал ингэв шүү. Дөрөвчд мөнгө хэлтэ дэлгүүрээс Аа тааш ч одоо эмэгтэйчүүд даалуулсан. Шууд бай комментээр орж ирээсэн. Тэр комментээр юу вэ? Эгэс буруу ярьсан тийм. Үгүй аа би ууланд байна. Аа тэгэл. Тийм. Надаас тийм их үзэл амир тийм хүүсгүй. Тэгэл яг тийм эмэгтэйчүүд ч байдаг, эрэгтэй хүмүүс ч байдаг. Одоо эмэгтэй хүмүүс ч гэсэн салонд ордог болсон. Тий амбасаа ч ордог болж, ажилласаа тайлдаг болсон. Кианзер болохоор бас тэгээд амар тасалцсан sorry. Юу байна гайхах. Тэгээд сэж юу илгэчихлээ гэд. Аа тэр юун дээр надаас ингэж үтэн. Сайн ингээл асуужсэн чинь тэгэл хажуунаас хүн чинь нөгөө хүний амьдралыг мэдхгүй өөрийнхөө амьдрал гээл батсан чи өөрийнхөө амьдралыг сайн энэ хооронд бодож суулжлаа. Тэгээд бит хоёр ингээд үерхэж агаад нэг айхтар удаагүй хөвгдтэй болсон. Тэгээд тухайн үед болохоор уулзахтаа ингээд
сэтгэжсэн нэг зүйл нэгэд их юм бол ингээд ямар нэгэн байдлаар ягаад ч юм нэг тийм ер нь л хоёул амар ажиллахтэй тэгээ нэг тийм өнөөдөр юу хийсэн ч юм уу нэг тийм хүзэл зэрсэн ярдгуу дандаа нэг тийм сэтгэв гаргаж ирээл нэг үзэл бодол ярддаг ч юм уу тийм болвол ийм болвол юу гэж боддгоо гэл одоо ингээд зургтаа гаргаж байгаа хүний хүртэл ингээд кино мэн үзэхэр хүртэл ингээд тэр талаас нь амар их тийж ярилцдаг байсан тэр бас нэ харилцааны ихэнх үе дээр нилээн ингэж нөгөө нэг би бинийгээ танихад амар тусалсан болов гэж боддог тэгээ ч юмсан болчоод би Түгээг ажиллаа хийсэн мэт. Тэгээд хэд яг ийлд ажилт гэсэн. Тэгээд дараа нь болохоор жирэмсэн болчоод би нэхний 3 сар гаруй бол түр амар шокнд ороод ийм ороод тэгээл бүр ер нь нилэн хэцүү байсан юм. Тэгээд манай он ч гэсэн ингээл намайг амар ойлгоод нөгөө юун дээр фэйсбүүк дээр авч идэх шиг гүзээлцгийн идмээр байна гэхээр тэ авчирч өгөөд идэхгүй болчлоо гэ хайхад дуугаас одоо хүн эргэтэй ингээд пост яваадс. Тэгээд яг тиймэрхүү л ер нь өөрийгөө ч ойлгохгүй. Тэгээд хамгийн нэг одоо жишээ зүйл нь би ингээд хүнтэй ажиллахаасаа илүүтэй хүний шүүмжлэхээс ч юм уу хүн дээр ингэж юм дүнэлт ихээс илүүтэй амар хөөртөгөө тийм ажилтдаг. Тэгэл түрүүнөө бичдэг байсан гэдгийгсэн штэ. Тэнгүүд ингэж ерөөсөө ямарод байгаа зүйл нь болохоро би ингэж нэг юм хүн байлаа. Би ингэ хөөхтдээ олчлаа. Би ингэж энэ амьдралд би бэлэнөө. Би ингэ энийг чадахгүй гэд ерөөсөө ингэж сүл манад хүмүүдээ сасаж сахаж идэг яга надад итгэсэн ингэ. Тэг ботсон чинь би яг чамд ингээ ерөөсөө эргэлзээгүй байсан юм байна. Өөртөө амар эргэлзээд байсан юм байна. Яна би чадах болов гэдэг ч юм уу тий. Тэгэл хий чи бүр амар юм уу шкам дотор орж бүр суучмагаал тэгэл бүр ингээл бүр ирсэн шидэ ааш гаргаал бүр ингээл шүн болохоор ингээл толин тарж болвол ингээл бүр ингээл сони сони бодоол тий нэг тийм ер нь хагас галзуу байсан аахгүй. Тэгэл тгсээр гал сайхан хүүтэй болсон. Тэгээ тэрнээс хойшлохоор нэг тийм даваад авцсан. Яг өөрийгөө ингээд нөгөө чадан чадахгүй дээр ингээ хүн нэг толчод эргэлзээд штэ тий. Тэнгүүтнээ өөртөө итгээд Тэгээд нөгөө талаар болохоор ингээд бас хүнтэй ажиллахаас илүү өөртөг ажиллах нь илүү амар байдаг болохоор илүү бас нэг тийм өөртөгөө ажиллаж ингээд бас нэг тийм хамтран тэр чинь хамт ажиллаа шүү дээ гэр бүл болгон гэж. Тэр дээрээ бас айгүй хөгжих хэрэгтэй юм байна гэж. Тэгэл айгүй л тэгэж их тэгэж юм бодож өөрийгөө тэгэж хийсэн шидээр бодтгэл тийм хүн байсан санагдлаа сая. Тэгээд тэр нь нөгөө талаар болохоор өөрийгөө хүн ингээд таниад хүлийн зөвшөөрч юм чинь нөгөө тал нөгөө хүнийгээ бас хүлийн зөвшөөрөх Тэгээ ер нь бол бас аюу олон талаараа бид хоёр бас өөр өөр юмнууд гаргадаг. Одоо ингээд гэрте өртөл ингээд хувцсны шүүгээ яг ингээд нам хуваацсан. Тэгэл ингээд галтгаа өртөл дээр анх нүүж орж захтаа. За энэ хэсгээ ингээд маань хөр амир кофе уудаг тий. За энэ хэсгээ ингээд тогчлуулан ингээд тэнгууд ингээд тэр юм бэ. За энэ чинийх гэл архивал бүх юм ийм тустаа ингээд өөр өөр амир болгодог. Тэгээ ингээд өөр өөрийн орон зайгаа амир хамгаалдаг тийм хүмүүсээс ахгүй. Тэнгууд нөгөө нэг яг нэг тодорхой хэсгээрээ бас гэр бүл болж нийлж байгаа болохоос биш. Яг бүх зүйлээрээ бас хүн чинь нийлэг болохоор яг нэг тийм өөрийгөө алтгүй нэг тийм зүйлээ хамгаалж үлдэхнээс урт хугацаанд хувхан өөрөө сэтгэл зүйн хувьд эрүүл байхад аюул чухал зүйл юм байна гэж бас бодсон. Тэгээд сүүлдээс ингээ хүүхдтэй болоод ирэхээр тийч ингээ дахиад нэг шинэ статусны мэдээлэл яваад байгаа шүү дээ. Тэгээд тэгэнгүүт бас нэг эргээд ээж хүм болоод ингээд ингээ байнгут эмгтэй хүмүүс маш их тохиолддог нүрэгээ алдаад ингээ нэг мэдгэд л ингээд өөрийнхөө хүсэл мөрөөдөл нь тийм байсан тэр нь бүр ингээ холцчдаг ч юм уу тий. Тэгээд түрүүмээс ихтгэл гэдэг дээр ярьжсэн дээр нөө итгэдэг гэх тэр бас айгүй чухал зүйл гээд би бас ингээ анзаархад найзуудтайгаа уулзсад ч гэсэн ингээд эрэгтэй хүмүүсээс тэр эмэгтэйчүүдэд нэг тийм ер нь нийгмийн нэг тийм нийтлэг юу ч гэдгийг сайн яаж байх хэвээр заавал хүүхдээ асарснаа нөгөө Монгол улсад хүүхдгүй юм шиг ажил хийж ажилгүй юм шиг хүүхдээ асарх болчоод байна гэдэг шиг тий. Яг нэг тийм орчин ингээ байгаад байдаг болохоор тэн дээр нөгөө яг ойрын хүмүүс, гэр бүлийн хүмүүс хүртэл хамгийн том тийм дарамтын өгч байгаа тохиолдлууд, жишээнүүд байдаг. Тэгээ тэн дээр нөгөө нэг харилцсан нөхөр бас тэндээ аягүй сайн итгэх хэрэгтэй. Тэгээ миний бас нэг баярлагдах зүйл нь яг нэг тийм ажил дүрл дээр ч юм уу намайг ингээ чадна гэд хүн өөрөө баг итгэх багч надад итгэсэн байдаг ч юм уу тий. Тэндээс яг нөгөө урам авдаг гэ тэр бол бас яг амар том бодтой чухал хүчин зүйл. Мөн шүү тэрэн дээр ч та дэмжиж гээ. За уулын юу байдаг вэ? Эмэгтэйчүүд яг тэр нэг юм жирэмсэн болоод нэг процесс яваад ингээд бухимдалтай байдаг гэдэг. Тэгээд тэр хэсэг үедээ нэг яг тийм мас оч хэрүүл үстэн шонда. Тэрний үед нэг нөгөө миний хүсэл мөрөөдөл одоо бодож исэн юм байхгүй болчлаа шүү дээ гэл те. Тэгдэв. Тийм юм бухимдал те. Тэр чин дээр нөгөө байгаль юм бол ч нөгөө гормоны өөрчлөлт Хүсэж байсан ч тийм урт толчно. Тэгээ. Одоо хүсэл мөрөдл өөр юу ч хийсэн ямар нэгэн байдлаар ямар нэгэн зүйлд дургу өрн штэ. Одоо чинь ингээд нөгөө дараалаад 2-3 жирэмслэх хүүхдтэй болсон. Ингээд 6-7 жил явчихсан. Хоц хулаг байж байгаад хүүхдтэй болчих юм магадгүй бүхнэлэх төрөх ба. Яг нөгөө хүлээж байгаад хүүхдтэй болох нь мэдээж бэлдэж байгаа төлөвлөж байгаа хүүхдтэй бол мэдээж яг тэгээд ахгүй штэ. Нөгөө сэтгэл зүйн бэлэн байгаа учраас тэгээд эхнийхээгээ тэгж төлөвлөж дараагийнх нь ингээд
цуураад 2-3 гарчгаа. Тэгээд амжилт үзсэн шүү дээ. Ингэн гэж бодоагүй байсан. Ингэж яриаггүй шүү дээ. Тэр үед манай энэ ээжүүд их олон хүүхд тарад үзсэн. Тэ чи одоо ямарч эмэрх тийм боломж олдохгүй л. Гэтэл ер нь хүүхд олон байх тусмаа эмэрх боломж, эмэрх биш. Бохимдох одоо амьдралдаа гомдлох, нөхөртөө гоншигнох ч гэдэг юм уу те. Эхнэрт өөрөөсөө ингээд тэр мөр нь багасаад амар их завгүй хүмүүс бүр илүү их амжилттай юм шиг надаас нэгсэн. Тэгэхээр ана их ачаа өөрөх тусам хүн зөвхөлдөх гэж хичээдэг учраас тэр нь уулнаал их зүгээр юм шиг сүулт одоо тэгж бодогдоод байгаа. Одоо энэ хөнгөн бах тусмаа л ян зүрийн жижиг сажигт гомдоо олон юм яриа шилчихнаа л ингээд жоохон гоншигнол гэхэнгүүт нь хөөхт болох шиг юм шиг. Одоо тэгтээ ер нь монголчуудын залуучууд жоохон гэрэлт тожи болоод байна уу? Одоо хөөхтэй. Өчигсөр нэг мэйл ирсэн ахгүй надад. Тэгээд тийм ч нэг тийм шинэ стартап юм болцооны аппликейшн гинэ. Тэгээд ингээ яага хийх болсон бол ингээ эхлэл хэсэгтэй юм юутай мэдээлэлтэй. Тэгээд тэн дээр ингээ Улаанбаатар хотод нэг 225 мянган орчим юм 17-аас 29 насны хүмүүс байна гинэ. Одоо үнэн хутлаа гин мэдэхгүй байна. Гэтэ би бол айгүй гайхсан. Тэгээд харснаа тэр хүмүүсийн 97.9% нь сингл гэдэг юм уу бүр гайхаад. Бүх тийм үү? 17-аас 29 тэр синглүүд чинь юм байна шүү дээ. Харин мэдхгүй тийм. Тэр ямарстай байх. Соёохон гэсэн нэг тийм хідэн залгууд байсан. Дахиад. Одоо нөгөө тэр бүр салцсан хүмүүс чинь сингл гэж байна шүү дээ. Тийм шүү дээ. Нэрээ. Тэгээд ингээд сингл хүмүүс ер нь бас болцсон байна. Яг нөгөө нийгэм өөрөө ингээд амирх завгүй болоод ачаалтаа болоод ирэхэр хүмүүс тэргээрээ дагаад ингээд гэрэлт ч юм уу хойшлдог тийм. Одоо Япон бол жишээ нь бараг 40 хүрчээч хүнтэй сууж муудаг тийм. Тэгээ хүүхэд бол нэг тийм чухал биш гэж боддоо. А гэхдээ Монголд бол зүгээр би бол эсэргээрээ тэгж бол доохонд болохгүй байх гэж боддоо. Яг тэр нэгдүгээр хүн амцгүйтэй байна. Тэгээд чинь хүнээ өлтрөх ёстой шүү дээ. А гэхдээ хүүхэд гарах хэрэгтэй. Чадлаараа л хүүхэд гарах хэрэгтэй. А гэхдээ мэдээж нэг олон асуудлууд байгаа. Тэр хүүхэд гарсны дараа нөгөө хүүхэд цэцэрлэгт орох гэж дахиад очирлоод цуглаанд ороод байл бас хэцүү шүү дээ. Тэгэхээр энэ бүгд л яг энэ нийгмийг яаж шатаахан сайхан болох уу гэдэг энэ дээр хүн болгоно л хичээж ажиллангаа хөөхтэй хийгээл. Стресстэйгүй те зав алдахгүй. Дамигийн шилдэг шиг одоо ингээд сургууль нь яг ижил тэгштэй тэр сайн сургууль энэ муу сургууль биш ижил тэгш. Тэгээд тэр нөт цэцэрлэгийн гэрээ хаянд нь байдаг бол хүн болгонд хэрэг тэр шахахгүй байхгүй те. Хөөхт одоо өнгөө 10 жилийн боловсрал олох сургууль нь ижил тэгш байна. Хөөхтэй. Энд дээр ч одоо яг ихтгэл байгаа юм тийм. Жишээ нь ингээд хүн улс орон өөрөө ингээд доктортай хүүхдийн гаргаад ирэхэд нь бас ингээд бүх юм ингээд хангацсан тийм аюулгүй байдлаас хараад тийм бол хүн ядаж итгэж аа төрүүлэн шүү дээ тийм. Цэцгэлүүлэх гэдэг шүү дээ. Тэгэхгүй юунд итгэж одоо жишээ нь яах юм гэдэг чинь бас их юм хүмүүс ярьдаг шүү дээ. Амьдралаа үржүүлж чадахгүй шүү дээ. Өөр хүүхдээ нэмж төрүүлж чадахгүй ингээд айгаад. Би сая ер нь одоо ингээд нэвтрүүлэг маань одоо подкаст маань дуусах төгсөж байна. Цагнд өгч юм. Одоо ойлгож байна. Тэгэхээр юу вэ гэхэлээ. Сая би ингэж ойлголоо. Хүнд итгэхээс гадна өөртөө сэтгэх хэрэгтэй юм шүү дээ. Тэгэхгүй ингээл би энэ хүнд итгэх гээл нөгөө л хүний хараад тахгүй өөрөө өөртөө итгэх, тэр хүнд итгэх энэ хоёр соёлоо байж яг итгэл нь цогц бий болох гэдэг юм болов уу гэж бодлоо. Бас дээрэс нь уучлах тэр хүн надаас уучлах байх хэвээр гэж харахаас илүү өөрөө уучлах сурах бас хэрэгтэй. Тэгэхээр эн чинь ганцхан нэг хүнээс биш ингээ хоёр талын аль алины хамт асуудал. Стоно гендэч гондэч гэдэг шиг уушлал ихтгэл гэдэг энэ сэдв төр би ингэж бодлоо зөв үү? Яг наадхан дээр чи нэг юм байдаг шүү дээ. Хүмүүс ингээ маш ихээр янз бүрээр маргалддаг шүү дээ. Тэгээд одоо чи ингээ за пүүж өйтөр ингээ хос гэж бодъё те. Тэгвэл би ингээ пүүж ингээ хардаалаа шүү дээ те. Хардаал ингээ хөдөлгөөний хоройл хинтээ уулзчих хин бич чи яаж ич ингээ тэгэнгүүт пүүж чи ягаад өөртөө итгэхгүй байгаа юм бэ? Тэг би чамаас хэзээ ч алдахгүй шүү дээ. Чи ягаад өөртөө итгэхгүй байгаа гэдэг тийм бас хүмүүс юм ярьдаг те. Тэгэхээр тэр бас нэг юм бүжээг ярьдаг. Хүн өөртөө итгэжээж энэ хүн би өөртөө итгэлтэй байх юм бол энэ хүн миний ажиллаас алдахгүй те. Буруу юм хийхгүй гэдэг ч юм ингээд. Тэгэхээр бас өөртөө итгэх нь бас нэг чухал зүйл. Тэр их гэсэн бас сайн хэл хэрэгтэй байхгүй те. Эхнэр нь л хардаад байх юм бол өөртөө итгэхгүй юм те. Хүчин орон хамгийн хөөрх юм ингээд хүснээ ч намайг хардаад байгаа. Гэдэг юм унаас илүү л те. Тэр чи эсэргээрээ те. Чи бити хардаа гэжсэн өрөнд те. Чи одоо чамаас өөр юм гайхалтай одоо гүнж байхгүй шүү дээ. Тэгэнгүүт хүн яг одоо чи би ингэдэ өөр дээрээ бодонгод яг одоо чи пүүж надаа чи ягаад өөртөө итгэх байгаа юм бэ те. Чи байгаа болохоор би чиний хажууд байгаа шүү дээ гэд хэлчих юм бол чи нэр хүн бол аа за окей гэж бас
сэтгэл орж. Тийм, сэтгэл орж ирэх байхгүй. Гэтэ ярих бол бас үнэхээр амар. Үнэхээр амар. Тийм шүү. Тэгээд нөгөө хүний гоочлахад нөгөө хугацаа бас мэдээж хэрэгтэй байх тийм. Тэрнээс шууд ингээл одоо энэ подкастыг сонсонготой шууд цаа цаа би шууд яг одоо өчлөлаа гэж ингээл амархан уучлагдахгүй байх. Тэгээд нөгөө идэрлийн хугацаа өвчин болгонд байдаг шиг сэтгэл зүйн шархамд нас тодорхой хэмжээний хугацаа хэрэгтэй байх. Тэгэхээр өөрийгөө бас амар хүчлээл заваагаал энэ хүмүүс тэгсэн байна. Би текстооч гэдэг юм уу. Ингээ бас бусадтай шууд жишээд тий. Өөрийгөө хэцүү байдалд бити бас оруулаарэ. Манай үзэгчид дундаас аа дээрээс нь тэр нэг ийм бодчихжээ ш бас нэг тийм уучлал муучлал төр одоо ингээд нот их бүрт хамаар нь харах гэсэн юм байна л да. Юуг юмыг бид нар ч одоо тий. Одоо асар одоо богдохын хугацаанд энэ хүндрэлийг олоод ингээл алга болж байгаа тий. Иймхэн одоо энэ хугацаанд одоо жоохон бурхлыг тал руу ууж шээ. Энэ жижигхэн хугацаанд энэ одоо ханижлага гомдоо олж айлтай байлээ. Энэ нэгэ ингээч айлтай байл. Би энэ дээр ингээд нэг шалчнаад байх ямар ч хэрэг вэ? Ер нь бол тэгж бас томоор нь бас бид нар одоо энэ гоё тань мэдгүй шинжлэх ухааны тэр нэвтрүүлэг гардаг шээ тий. Галактик гэдэр гэлтэй бид нар бол ингээд хүмүүсийн тоос шиг байгаа шээ. Тэгэл ийм жижигхэн амьдрал ингээд нэг юм хэсэг хорн амьдрал ингээд үгүй болж байгаа. Тэр хооронд тэгэл нэг хүний зоон байрын тэгэл тий. Уучлаарай байна. Чи өөрөө уучлаагүй тэгэл янз бүрийн болж ирсэн нь тийм шаардлахгүй юмсан гэдэг байхгүй. Өөрөө уучлаал тэгээд айгүй тийм хүлцэн амраа болно тий. Байх хэрэгтэй байхгүй. Уулна гэсэн. Уулна. Тэгээд уулна бислэлээ хийгээд. Тэгээд нөгөө хамт завтай байх тасмаа л нөгөө бие нэгээ авахх. Тэгээл би юмдээ гомдох нэг юм харилцааны төвөгтэй асуудлууд их гарах магадaltaй гэж угаасаа бас юу нэр сэтгэл зүйн шилдэм байл шүү дээ. Тэгэхээр бас энэ тал дээр бас бодолцоод аль аль нь хийх дуртай зүйлс мөрөөдөлдөө, ажилдаа, амьдралдаа өр хөвгттэй цаг зав гаргаад зориулаад аль аль нь хичихгүй бол хин нэг нь орхигч юм бол нөгөө хүн магадгүй амархан гомдох тий итгэж чадахгүй байх энэ төр гэд энэ асуудлууд бас үүсэх магадaltaй байна гэж ойлгохдоо. За тэгээд ерөөхдөө бол бидний яриа ингээд өндөрлөж байна. Тэгээд ингээд та бүхэн минь одоо сүлийнхаа үгийг очоод тоглосон гэдэг. Тэгээд одоо ер нь энэ подкастыг сонсож байгаа гэр бүлүүд одоо хасуудтай зориулаад товчхон час эзэнсэл хавгийг хэлээч. За ямар ч ч одоо битгий нураа гэдэг энийг санаачлаад хэрэгжүүлж байгаа одоо яг энэ эрхэм хүмүүстээ бас маш их одоо талархаж чинь. Ер нь бол бас ингээд залуучууд ингээд янз бүрийн асуудал ингээд толгонддаг. Тэгээд хаанаас бас нэг юм зөв мессежтэй зөв одоо эрг мэдээллийг авчихсан юм гэж боддог. Яг энэ зүйлийг бас ингээд та бүгд мань хийгээ явж байгаа. Төл их баярлж байгаа. Олон залуучдах хүмүүс. Магадгүй энэ бас нэг гүйдтгсэн нэг одоо хүндтгсэн бас их эрг мэдээллийг амьдралын сөрчилж байгаа гэж би бас өвдө бодож байна. Одоо наа тэгэхээр аль түрүү дамыг хэлдэгэр бүгдэнд нь хүрч чадахгүй ч гэсэн тодорхой хэмжээ хүмүүст бас нөлөөлж байгаа гэж бодож байгаа. Тэгээд ер нь бол аливаа юм сайн зүйлийг бол одоо юм хэсэг бүлийн нөхдөөс гадна юм том олоолаа тий олон хүч олонгүй талаа гэдэг шиг маш олон хүний хүчээр одоо сайн сайхан зүйл бол одоо ингэ түгээгддэг. Одоо залуучууд маань энэ одоо бас аянд нэгдээд энэ аян одоо яг хөт ингээл дуустаач гэсэн тий цааш гэсэн өөрийн одоо мэд сурсан юм аа гэсэн бусад одоо хосуудаач юм уу дүүнэртаач юм уу ирээдүйд болсон залуу хосууд гэсэн бас мэдлэг мэдээлэлээ дандаа түгээж байгаа юм. Тэд нар дандаа л тийм яг одоо иймэрхүү зүйлээр бас дотдөг болох гэж боддог тийм. Чи одоо 10 жилд ч тэр яг энэ чиглэлээр хичээл орж байгаа юм байхгүй. Ээж аавууд ч гэсэн хэрцэнгүй цаг гаргаж хүүхдтэйгээ ингэж ярилцаж чадахгүй юм уу гэдэл айгүй тийм ус шиг тийм сэдв нийгэмд яг өнөөдөр тийм энэ дээр ингэж чичгэн чалтгаа ингэж үзлэх бодлоо ярилцсан сожаад бас баярлаад ичлээ. Тэгээ Монгол улсад ч ерөнхийдөө л нэг сая 300-аад орчим дор хаяж тийм сэтгэл зүйн хэрэгцээтэй тийм хүмүүс байд юм байна л да. Тэгэнгүүт нэг 2000-аад нэг 1400-аас 2000-аад хэлбэлцдэг гэдэг жоох ажилтай ажилгүйрээ. Тэгээс тийм сэтгэл судлаач сэтгэл зүйд байдаг. Гэхдээ угаасаа хөө юмч хүртээ юмжгүй. Тэгээд нөгөө гадаадын улс оронт ч нөгөө сэтгэл зүйчдэр очихоор ямар нэгэн байдлаар нэг асуудал нөгөө сэтгэл мэдрэлтэй ч юм уу байж иж очдог гэдэг нэг хэсэг байсан бол одоо л харцангаас манай монголчууд сэтгэл санаа гэдэг зүйл чинь бас ингээд яг эргэжтэй юм байна гэдэг ямар ойлгоод эн чинь ингээд бас янзэр болตก энийг ингээд ойлгож болохгүй бол эмчилдэг юм байна гэдэг бас ингээд нэлээ ингээд ойлгодог болсон болохоор даан ч нөгөө очоо ярилцгийг хэр хүмүүс байхгүй тий. Тэгээ ингээд найзууд ч хобби биендээ сэтгэл зүйч сэтгэлийн дэмжтэй хүмүүс байж болตก шиг гэр бүл бас хамгийн том тийм зүйл байдаг болохоор аюулсан ярилцчих нь аюул чухал юм байна ярилцж байгаарэ гэж хэлмээр байна. Яг л нөгөө хэлэхгүй бол мэдхгүй гэдэг шиг үн тий.
яг яатсан мэдэгдэхгүй юм. Би ямар далаалаа юм. Яатсан мэдэхгүй байгаад байгаа юм гээд нөгөө мэдэхгүй шүү дээ. Тэр мэдэхгүй байл гээд би ч гэсэн яг ингээд мэдчихэж байгаа гэж бодож явжсэн өдрүүд бас надад байдаг. Тэгсэн чи дараа нь яг яатсан юм бол үнэхээр мэдэхгүй байсан ч юм уу тийм ингээд тэнгууд яг өөрөө чирийг ойлгодог ч юм уу тийм хүн чинь бас яг хэцүү зүйл тулгараад ирэхээр яг өөрийгөө ч гэсэн танихгүй мэдэхгүй ямар реакшн гаргахаа тийм ямар хариу үйлдэл үзүүлэх бас мэдэхгүй яг тэгэхээр нөгөө нэг тэр болгон дээр хүмүүс өөрөө суралцсан явж болохоор ямар нэгэн байдлаар ирээдүйд нөгөө өсөж дэвжиж илүү сайнрул дандаа тэмүүлж авах тийм нэг эрэг сэтгэл зүй байхад тэгээд болох юм болов уу гэж бодож байна. За тэгээд энэ битэн ураа үндсэн хөтөлбөрт оролцсон одоо бүх зочидтай өмнөх подкастуудад орсон за зохион байгуулж байгаа залуучуудтай тэгээд мөн одоо энэ бидний хийж байгаа бүх үйл ажиллагааг үзэж сонирхож цааш нь түгэж тэ ингэж байгаа бүх хүмүүстээ талархсна энэ төшрөнд хэлмээр байна. Тэгэхээр энэ бол нөгөө дуусшгүй яриа гэдэг чи дуусшгүй сэдв. Тэгтээ залуучууд бол ер нь би бол юу гэж боддог вэхээр яг энэ итгэвтэй байгаа цаг насан дээрээ ер нь бол өөрсдөө завгүй байх хэрэгтэй. А завгүй байна гэдэг нь бол одоо хүн болгоны ойлголт өөр шүү дээ. А зүгээр яг би өөрийнхөө ингээд талаас хэлэхээр аль болох энэ нийгэм би ганцаараа амьдраагүй. Тэгэхээр яаж бусдтайгаа нийлж илүү олон хүнд одоо өөрсдийн итгэл үнэмшлийн дагуу эрэг гэж бодож байгаа зүйлийг түгэх вэ гэж одоо тэр тал дээр ингээд маш олон одоо зүйлүүдийг хийх гэж ингээд оролдож хичээж явдаг. Тэгээд энэ маань ч гэсэн бас ингээд одоо ганцаа надаас шалтгаалж болон хүнээс ингээд шалтгаалж одоо хүмүүст мессеж болж тийм ингээд юмнууд очдог байх гэж бодож байна. Тэгээ энэ бол ямар нэг одоо баатар хэрэггүй тийм одоо юу гэдэг энэ хийсэн юм байна. Тэгэхээр энэ бол одоо баатар болно одоо юу гэдэг тийм алтан гадас авах хэрэгтэй гэдэг юм. Тэрнээсээ илүү ер нь бол ингээд бидний хийж байгаа аливаа юм олон хүнд хүрч тэр хүмүүс жоохон ч ихсэн сэтэл аваад тэгээд амьдрал дээрээ зүв алхам хийж чадчихвэл тэгэл энэ бол одоо бидний зорилго. Одоо жишээ нь зүгээр GSM Монгол байгууллага дээр бид нэр Save Angels гэдэг төсөл хийдэг байхгүй юу? Тэр нь 2015 оноос хийсэн. Тэр нь ямар учиртай вэ гэхээр Монгол улсад нэраа эндэгдэл маш их байсан. Тэгээд тэрийг GSM-ийн залуучууд хараад яг ямар шалтгаан байгаа юм бэ гэж харж хагаад за энэ бол яг нөгөө тутуу төрсөн те нэраа эндэгдэл тэр нөгөө инкубатор байх ёстой юм байна. Тэр нөгөө мис заслийнхын тоног төхөөрөмж тэр орчин өөрөө мис заслийн юм шаардлага хангасан байх ёстой юм гэдэг ч юм уу. Тэгээд тэрүүн дээр ингээд жишээ нь 15 оноос жил болгон бид нэр ихнийхээс 1-р төр 2-р төр хөргөө амарчих тий одоо орон нутгууд дээр чинь төслүүд ингээд жил болгон явж байна. Өнөөдөр хүртэл 7 жилийн хугацаанд жишээ нь 2000 гаруй хүүхдээ амиг авсан байхгүй бидний одоо тэр хит төсөл хэрэгжсэн. Гэтэл тэрийг бид нэгэд нэг одоо юу гэдэг ингээд яриал тий бидний гисэн шүү гэхэл хүн болгон зарлаа л гавьягийн үтлэх гээд бах чухал ш. Харин тэр 2000 гаруй хүүхдийн ард байгаа гэр бүл энэ хувьд бол тэр хүүхэд бол хамгийн үнэт зүйлтэй зүйл байх байлаа. Тэгэхээр одоо энэ манай битгий нураа гэдэг үндсний хөтөлбөр бол бид нар яагаад ингээд цаг цаваа гаргаал те ингээд хүмүүст мессеж өгөөл ян зүрээр ингээд үзээд байгаа байх. Гэхдээ үзэж байгаа хүн болгон жоохон ч ихсэн юмыг мэдээд ойлгоод авчих юм бол ядаж зөв үнэтэйгээ одоо нийлхтэй яаж тэр үнэтэйгээ хамттай зорилгоо бий болох уу? Яаж нэг нэг ойлгох уу? Яаж хамт амьдрах уу гэдэг тэм сэтлүүдийг ингээд авчих юм бол одоо Монголын ирээдүй тий сайхан болох тодорхой хэмжээг нөлөөлөх болов уу гэж ингэж бодож чинь тэгээд маш их баярлаа. За баярлаа. За ингээд хаалгаа тишх гэсэн чи микрофон. За тэг өнөөдрийн манд дугаар энэ хүрээнд өндөрлж гин. Тэгээд баяртай. За баяртай. За Тэнура подкаст.